ингээд тавтагдөр өнөөдөр ингээд манай үлдэрлийн 3 дахь үлдэрлийн хамгийн сүүлч өдөр. Өнөөдөр ингээд манайх дөрөв хичээлтэй сүүлийн эдг хичээл бид нэр ангара хүнөм бол явна. Ингээд нөгөө нэг суулаан автосаар антиөрөл үзэн гэсэн. Цаг 7:25 болж байна. Усууд юм уу миний хол бараг сөгөөд байна. Lip gloss хэрэглэв. Энэ аягүй гоё зорио. Эний цагаан сараар авсан. Тэгээд амар гоё. Oh my god. На хай класс гэсэн ер нь надад аюул таалагддаг. Ажигачдо. Уринэн гачи инсако. Иженэ нига тонадо. I don't care about it all. Ажигачдо. Уринэн гачи инсако. Иженэ нига тонадо. I don't care about it all. 어젯밤과 함께 떠나간 떠난 게는 나를 전혀 바라보지 않잖아. 우리 둘 사이 관계는 깊지 않아. 관계는 깊지 않아 보이는 거 알잖아. 발장을 끼지 않고 걷기로 해. 억지로 웃음 짓지 않기로 해. 조금만 떨어져서 걷기로 해. 나를 바보처럼 바라보던 날도 우리가 별명을 부르던 그날도 둘이 여기저기 돌아다닌 날도. 수드라서 잘 먹었어. 이거 비트너 도대체 남편으로서 하시던 다 왔다. 아, 미치면 또 스네일 많이 줘서. My God. 언제 찍는 시도? 야, 호신. 호신. 여러분 있으면 보내주세요. 엠시 조기 날선지 엠야. 이 누야? 간다 했죠. 동호차 수월다서 ирсэн. Тэгээ ингээ манай хичээл дууссан. Тэр хүнөө малаас буцаж ирээд тэгээ сургууль дээр ингээд 40 минут нэг элект сонссон. Электэн сууча бид нэг энэ дараа KFC авах гэж исэн чинь 8 хүн тэгээ бараг ширээ байхгүйсэн. Тийм болохоор бид нар CU ороо тэгээ тэнд бас ингээ жим аваа тэгээ бас ингээ суугчсан чинь ширээ олдохгүйсэн. Том үзэж гин. Одоо ингээд амалт их. Уурига мочаар мачтон алдо. Хийж яасныка. 그럴 일 없으니까 이제 없으니까 болчихیں۔ Тэгээд би ингээд одоо дэлгүүр гарч байна. Утцсан шүдтэй явах хэвээр. Жохон амралтын даалгавраа хийсэн. Амралтын даалгавраа хийжтэй ер нь би тэрт өгсөн хэдэн даалгавраа хийсэн. Одоо би гадаа зогсож байна. Тэгээ би унтчихвэн. Тэгээ
Одоо ер нь цаг 11:40 болж байна. Чисэн бичлэгээ дуусгаж чинь нэг хүн гээд бичлэгийг тавиарай гэж ер нь айгүй их удаа асуужсэн. Яг амжихгүй байсараа тэг одоо л ингэ тавьчихээ. Instagram хаяг дагараа. Тэг энэ дэлгэсэн дээр бичсэн тавьчихээ. Даачин бичлэгэн дээр би нэг сонирхолтой юм хэлсэн. Удахгүй баг чаленж удаа тавьчих эхлэж байгаа. Тэг subscribe хийх дөөрээ. Тэг даачин бичлэг хүртээ дөө. Баяртай. Come on, I'm on and on and no more. That on arm she magnet. Yeah,